Яг одоо subscribe дарсан нь царайлаг шүү. Өмнө нь дарсан байсан нь бүр царайлаг. Дэмжин ажиллагч байгууллагууд Sky Garden Kids First Residence. Мөнхийн тун инхийн төлөө Мөнхийн тун. Ice Mark аз жаргалын амт Ice Mark. Зөв Монгол брэнд зөвөр дархлаага дэмжээ. Сэрэглэн хөгжөлтэй Мөнх Мөнх Тунх хайр татам даруухан Тунх Мөнх Тунх марцан бас эгдүүтэй Басар Мөнх Тунх ухаалаг бас овчин Цасхан Мөнх Тунх Бид адад явдлын ертөнцөөр Ичдийн номоор хамта айлан хамтдаа баясна Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна Хамтаа тоглох хөөрхөн бүгдүүлж байна Атгаалчин хармагсын амнаас Хэдхэн яж мутрын гарчадхийг Манай хөөрхөн сүүлбэр хүчтэй бүгдүүд хайж одно Бид адал явдлын ертөнцөөр Ичдийн номоор хамтаа айлан хамтаа баясна Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна Мөнх Тунх Дзян гэд боллоо. Янзалчглаа. Бэлнүү таид? Өнөөдөр ямар үлгэрээр аялах вэ? Цэцэн бэрийн үлгэрээр аялнадаа. Ямар гоё юм бэ? Цэцэн бэр гэхээр их гоё сонсогддгийм байна. Цэцэн. Юу н энэ цэцэн гэдэг үг болгонд айгүй гоё сонсогддгийм байна шүү. Цэцэн бэр, цэцэн хүргэн, цэцэн аах, цэцэн игч, цэцэн найз, цэцэн мөнх. Оо, цэцэн мөнх, цэцэн мөнх, цэцэн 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 мөнх, цэцэн мөнх, цэцэн мөнх, цэцэн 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 мөнх. Ай. Цэцэг мөнх, цэцэг мөнх, цэцэг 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 мөнх. Оо, яаж ийна? Би бүр амар дүрдөө орсон гоё явж ах чинь. Цэцэг мөнх цаа. Зя шилждэг тавцсан манд бэлэн боллоо. Цэцэн баг бэлэн оо. Билээ. Билээ. Цэцэг мөнх, цэцэг мөнх, цэцэг цэцэг. Оо, бүр цэцэг гэдэг үг аманд орсон явж шít. Хөөрхөн шít. Цяк. Манай цэцэн бэр мэн хаана яваа олдо? Тэнд ордон харагдчихэ. Тэнд ахан болов? Очиж үзье. Хуй. Басар мэн зүгээр үү? Яагавэ? Алтан гац ба долоон бурхан од үлгэр дээр гарсан хөөрхөн нохой бодогдотох юм. Тихэд нэрээ юу болсон юм бэ Басраа? Айгуу ихэн болсон. Арваах шансан сэтгэлийг засч чаддаг болов. Басар миндээ дараа уулзаж болох байлгүй дээ. Арваахаас асууж агаад тэр үлгэрээр дахиад аялсан ч болох байлгүй дээ. Оо, тийш дээ. Мөнхөө юундаа сүржгэн димлээ дээ. Сүрдэг. Яса. За, тэр ордоо орё хэдүүлээ. Ордонлооч. Марцан гэдэг нь. За, үлгэр эхлэж ах шиг байна. Бүгдээрээ сонсъё. Цэцэн бэрийн үлгэр. Урд нэг тэнэг хүүтэй хаан байжээ. Мөн тэр улсад цэцэн охинтэй нэгэн хөгшин байж. Тэр охиныг монхог тайждан авч өгье гэж хаан бодоод өвгнийг дуудан ирүүлэн. Өвгөн чи маргааш үнсэн чөдөр зангидаад өдөрч биш, шөнж биш цагаар, замтайч биш, замгүйч биш газраар, хувцастайч биш, хувцасгүйч биш явж ирээд, гэрч биш, гадаач биш газраас над өгөөрэй. Осол түл толгойгч нь аван шүү гэж зарилэг буулгажээ. Хөрхи, энэ дээр үеийн үлгэр болохоор бас их хатуу байгаа шүү. Шууд тушаагаад л тулгаад л
ер нь хуйл дүрм их хатуу байсан юм шиг байгаа. Хідүүлээ энэ хөөрхийн өгөн цэцөөхөн бас тэр хааны хүүд тусалчих юмсан да, тийм ээ? Харин тийм ээ. Яадаг юм блэ эз? Олчлоо! За, юу болов? Хідүүлээ энэ ухаан жоохон муутай гэдэгэд хүүд нь гялс эрдэмнэм заагаад өгчүүл яасан? Тэр чин аавн заавал хөөрхийн үгнийг ингэж сорж бариад байхгүй юм шүү. Ёстой зү. Хідүүлээ. Хааны хүүдэд норж уулзъя. Тэхүү. За тэгье. Өвгөн эргэх учраа олохгүй ихэл айж. Яадаг вилэ гэж гайхаж тасран харьсанд охин нь аваа санаа зовлтгоо гэд арга зааж өгчээ. Хаттам минь ээ. Зэрлэг ёсоор үнсэн чөтөр зангидж авчирваа. Авч саярах нь. Чи хаан байна? Жаа би чинь гэрт ч биш, гадаа ч биш, хан туурын хоёрын тань завсар байна. Хаан за, та нар надад туслах гэж ирсэн юм уу? Тэгиё. За, уншиж мэдхүү. Сайн мэдхгүй. Та бодож чадах уу? Чадахгүй. Уран зохиол мэдхүү. Сайн мэдхгүй. Түүхийн мэдлэг хэрвэ? Байхгүй. За, нэмэргүй юмсан ч. Юу гэжтэй басраа? Хитүүлээ загаад л үгүй. Тийм шүү. Өөрөө ч сурах хүсэлтэй байна. За, би эхлэдэ штэ. Үсгэлхийг чамд зааж өгнө. За, дагаад хэлээрэ. А. А. Б. Б. В. В. Г. Г. Д. Д. За, тав дээр тавыг нэмэхээр 10 гарна. Хм. Тав. Д. Тав. Тавын нэмэхээр 3 дээр 7-г нэмэхээр мөн 10 гарна. Миний хинц хураг магна халтсан зурвастай. Миний хинц хураг магна халтсан зурвастай. Мянган ханьны дундаас би хармагц таньдаг. Мянган ханьны дундаас би хармогч таньдаг. Чингис хаан нь 1162 онд 1162 за 1162 гэдэг нь 1162 онд за Онон голын хөвөнд дэлүүн болдог хэмэх газар мэндэлжээ. Я хаагур явж ирв. За хаттам минь ээ. Би замтай газар арч биш, замгүй газар арч биш, замын талангаар явж ирлээ. За хитүүлээ төргөлөхгүй бол яриа нь ер нь дуусах шинжтэй олчлаа. Цайдам хүндийн зүүн захын болсон хэсэг дэрс рүү ихээс нь гараад хитгэн хонсон цайвар цагаан янзаг дагуулсан шаргачин орж ирлээ. Энэ бол Монгол хэлний 7 их шиг байгаа юм. А, Э, И, О, У, Ө, У. Чингис хааны хүүхдүүд нь зүч, цагаатай, өгөөдэй, тулуй. За, нэмэх, хасах, үржих, хуваах гэсэн үйлдэлүүд нь. Аяа, чулуучи, ертөнцийн хөрсөнд орсон хатуу цэцэг юм билээ. Юу? Энэ бол дэлхийн таталцлын хуйл. Ийм Тэмүүжин Жадран аймгийн Жамуухтай гурван таан анд бололцжээ. Ихшигт гийгүүлэгч гэдэг нь Монгол баавар гэсэн үгэнд орсон гийгүүлэгч үсэгнүүд байдгийн. Сонин багайз. Маргааш танад очно.
мэдээгүй байвал толгоогүй гэж мэдээрэй. Яна, цаг хэцүүдлээ хурдлаа хэдүүлээ. 1189 онд Чингис хаан болон өргөмжлөгдөв. Заримдаг гүйвэлгч нь цоожоо засаад тушаач цэдэн их цаваа дуугар хариулв. Өгөөд хаан болж химжээгээр хамгийн дээдх ихшгийн дүрмэн чулуун домгийн хүлэн амьдралын их дүрмэн хүндрэлт нам Монгол хэлний хасах дөрчил долоо ихшиг байгаа юм. За хасах долоо ихшиг байгаа юм. За манахан маш энгийнээс нь асуу шүү. За хичээгээрээ. За гээ үсгийн дараа ямар үсэг ордог илээ? Фэ. Миний хинц хураг. Дохон халзан. Хи. Хоёр дээр хоёрыг нэмээд. Долоо. За Чингис хаан хэдэн онд мэндэлсэн бэ? Ямар аралт дээр мэндэлсэн бэлээ? Нөгөө хөдөө? Өгөөтэй хаан сахалтай байсан уу? Ямар мандал хоггүй! За орцгоо. Хүй, манай хааны хүү хайчж ба. За, охин минь чи цэцэн мэрэгэн тул миний хүүг асран суу. Хэрэг явдал ингэж шийдэгдэг шив. Гэ тэгээд аа мэндэ. Хүнийг шууд хайрал дурал гэж хүчээр хэлнэ гэж юу байх вэ дээ? Хүүгийнх нь Мөнхөг байснаас болж та ийн шийдсэнийг ойлгож байна. Хүү нь одооноос эрдэм номдоо шамдаад таны хаан тулсыг авч явах хэмжээний эр хүн болно. Харин та минь энэ хүмүүсийг ингэж бүү шийдэг. Миний хүү чинь эрдэм ном сураагүй ч гэлээ. Хүнийг энэрэх сайхан сэтгэлийг сурч авсан байна шүү. Аав нь хаан тулсын үйл ажил гэж завгүй явсаар түндэн түүртэд бүр ярилцсагч завгүй явж. Буруу муу шийдвэр гаргах алджээ. Олон өдөр шүүн зовоосонд намайг өршөө. Хүн бүр өөрийн ханьлах хүнээ сонгох эрхтэй шүү дээ. Цэцэн бүсгүй минь чийч намайг өршөөгөөрэй. Нэрэч тийм шүү. Эрдэм ном гэдгийг хормын хугацаанд хүчлээд сурдаг зүйл биш шүү дээ. Урт хугацаанд боловсрон сурдаг юм болохоор хизээч оройтхгүй. Харин хүнлэг чанар, хүнийг хайрлах сэтгэлийг бол багаас сурч авдаг эрхэм зүйл юм шүү дээ. Та дургүйцэхгүй бол надтай өдрийг өнгөрөөж болохгүй үз. Бололгүй яах вэ? Хоёула хамт бабл ти уух уу? Бабл ти? Хамтаа тоглох хөөрхөн бүгдөж байна. Атгаачин харбагсын амнаас хитгэн яж муутлон гарч чадхийг манай хөөрхөн супер хүчтэй бүгдөд хайж одно. Бид адал явдлын ертөнд зор ичидийн омо. Гэртүү? Гэртүү. Дэмжин ажиллагч байгууллагууд Sky Garden Kids First Residence. Мөнхийн тун инхийн төлөө Мөнхийн тун. Ice Mark аз жаргалын амт Ice Mark. Зөв Монгол брэнд зөвөр дархлаага дэмжээ. Яг одоо subscribe дарсан нь царайлаг шүү. Өмнө нь дарсан байсан нь бүр царайлаг.